Veet илүүтэл үс гуйжуулагч кремийг хэрхэн хэрэглэх вэ? Veet крем нь богино үсэнд ч хэрэглэхэд тохиромжтой ба крем нь үсний өвгөнд ойрхон хүрч энгийн хусвар хэрэглэснээс хоёр дахин илүү толигор болгоно. Та эргэж өтгөн ургана гэж санаа зовох шаардлагагүй ба зөөлөн тааламжтай мэдрэмжийг 3-аас 7 хоног мэдрэх болно. Та эдгээр алхмуудыг зөв дагаж хийснээр илүү толигор булбирай арьстай байх болно. Хамгийн эхэнд кремийг хамгийн үр дүнтэй байлгахын тулд арьсаа цэвэрхэн хуурай болгосны дараа кремээ зориултын хусуурын дугуй хэсгээр жигд түрхэж 3 минут хүлээсний дараа хэсэгхэн газрыг зориултын хусуураараа шалгаж үзэн илүүдэл үс гуйжиж байвал үлдсэн кремийг бүгдийг хусаж авна. Хэрвээ 3 минутын дараа шалгахад илүүдэл үс хараахан гуйжаагүй байвал дахин 3 минут хүлээж илүүдэл үсийг бүрэн гуйжуулаарай. Харин кремийг нийт 6 минутаас илүү байлгаж болохгүй гэдгийг анхаараарай. Харин та эмзэг арьсанд зориулсан Veet кремийг хэрэглэж байвал 10 минутаас хэтрэхгүй байлгаарай. Та кремийг бикини болон суганы хэсэгт хэрэглэх үедээ зориултын хусуурынхаа өргөн болон нарийн хэсгийг өөртөө тааруулан сонгон хэрэглэх боломжтой ба бикини хэсэгтээ хэрэглэхдээ эмзэг хэсэгтээ хүрэхгүй байхыг анхаараарай. Хамгийн сүүлд илүүдэл үс гуйжуулсан хэсгийн арьсаа усаар сайтар зайлж угаан кремийн үлдэгдлийг бүрэн арилгаж арчиж хатаана. Та гэрийнхээ таатай орчинд илүүдэл үсээ богино хугацаанд ийм амархан аргаар гуйжуулж арьсандаа арчилгаа авч торгомсог зөөлөн мэдрэмжийг аваарай. Veet торгомсог мэдрэмжийг 6 минутанд.